Гэрлийн болсон бол намсан ч юм шиг санагдана. Алсаас ээжийгээ очихоор харьцаггүй юм шиг санагдана. Эргэж буцдаг хорвоод ээжтэйгээ амьдрах сайхан. Хархан сайхан эцгэнд насны хэр унжидэ хайртай ээжийгээ бодохоор өчсөн юм шиг санагдана. Эргэж буцдаг хорвоод ээжтэйгээ амьдрах сайхан. Ээжийн хоолой молой зөв тэгээд бас Тэгээд дуулчих гээд байгаа шүү дээ. <laughs> Яг шиг хөгжилтэй үед байсан бол би нэг жүжигчин байх байсан. Дааж хөгжилгүй үед юм байна. Хэдэн давхар Өрөөний сэнжин бол юм шиг санагдана. Жилдээ золгодог ээжийн ижигрээд байх шиг бодогдоно. Хэд болж байна? Эргэж буцдаг хорвоод ээжтэйгээ нүцлэх сайхан. Эргэж буцдаг хорвоод ээжтэйгээ наслах сайхан.